За өргөжлөл нэвтрүүлгийг хамтдаа та бүхэнд маш их баярлалаа. Бүгд найрамд Солонгос улс болон Монгол улсын хоорондын дипломат харилцаа үүсэж өгчснээ 25 жилийн ойн хүрээнд бүтэн сарын урлаг соёлын болон ер нь арга хэмжээ өрнөж байгаа. За тэр дунд бол K-pop World Festival буюу K-pop хамтлаг Монгол хамтлаг дуучдын хамтарсан тоглолт 6 дугаар сарын 13-ны өдөр буюу за энэ өдөр одоо яг 6 цаг 10 минутын дараа та бүхэн бүрэх гэж байгаа. Тэгээд үргэлжлээд өнгөрсөн сая Мамо хамтлагийг танилцуулсан бол яг одоо студид маань Crane Pop хамтлагийн хүрэлцэн ирсэн байна. Тэгээд хөрхөн охтуудаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд юуны төрөнд бас Монгол ирсэн сэтгэлийн сонсох зүйтэй болов уу? Сайн байцгаана уу? 네. 샌드위치너 we are Crayon Pop. 네, 안녕하세요. 네. 그리고 처음부터 멤버 소개하고 그 몽골에 오시는 첫 미국이 어떠신지요? 크레용팝 금미입니다. 일단 몽골에 왔는데 낯설지 않고 좀 친근한 느낌을 많이 받았어요. 네. 금미 맞죠? 금미. 네, 금미요. За тэгээ Crane Pop хамтлагийн гишүүн Кимми байна. Тэгээ Монгол ер нь анхны ирсэн сэтгэл гэх юм бол тийм амар хүндий санагдаад бай тээ. Татна санагцаа гэнэ. 샌베차노 안녕하세요. 크레용팝 소율입니다. 네, 저희 몽골에 처음 왔는데 이렇게 몽골에 와서 좋은 프로그램에서 저희 크레용팝을 알릴 수 있는 기회를 갖게 되어서 정말 좋습니다. 감사합니다. Crane Pop хамтлагийн гишүүн Соёл байна. Тэгээд ингээд бид нар бид бүхний Монголд ирүүлээ тээ. Монголд ийм гоё програмд хамрагдуулж байгаад маш их баяртай байна. 네, 안녕하세요. 저 크레용팝의 엘린이고요. 처음 몽골에 왔는데 그 넓은 초원이 있을 줄 알았는데 보지 못해가지고 너무 아쉬워요. 그래서 За ингээд Crane Pop хамтлагийн доо жишээ байна. Тэгээд би Монгол ирээд анх ингээд айгүй тийм ингээд ийм задгаа талбай байх юм болоо тэ ингээд айгүй ийм сайхан уулдам талуудаг байх юм болоо өсч үгүй байна. Тэгээд одоохондоо харж чаддаг байгаад жоохон харамсаж байна гэнэ. 네. 샌드위치너 네, 크레용팝 웨이입니다. 몽골에 정말 와보고 싶었는데 이번에 오게 돼서 너무 좋고요. 날씨가 굉장히 좋은 것 같아요. За ингээд Crane Pop хамтлагийн дуучин Way байна. Тэгээд ингээд Монголд ирэхийг урд нь маш их хүсэж байсан. Тэгээд ингээд би ирж байгаадаа маш баяртай. Тэгээд хамгийн онцгой цаг агаар нь маш их таалагдж байна. 샌드위치너 초아입니다. 이렇게 몽골에 처음 왔는데 굉장히 한국이랑 좀 비슷한 게 많은 것 같아요. 그래서 정말 친근하고 또 공항에 늦은 시간에도 팬분들께서 이렇게 마중 나와주시고 해서 정말 기분이 좋았어요. Crane Pop хамтлагийн дуучин Chao байна. Тэгээд Монголд ирэхийг маш их хүсэж байсан. Ирсэндээ маш их баяртай байна. Тэгээд өчигдөр орой ч гэсэндээ маш орой шүүн олцсон байхад одоо тий онгоцны бодолтой манай фэнүүд ирсэн байсан. Маш их баяртай байсан. Баярлалаа гинэ. За үзэгчид маань анзаарч байгаа хаа миний баруун зүгээс сууж байгаа хоёр гишүүн манаас ихэр юм байна лээ. 그리고 우리 친행자 옆에 있는 사람들이 삼촌이래요. 네. 쌍둥이시라고요? 이렇게 친구예요. 네. 자, 이 хоёр маань болохоор ихэр байгаа тий. Чао하고 Way гэдэг. хамтлагийн гишүүд маань нэг бүрчлээ өөрсдөө танилцуулаа. Одоо хамтлагаа танилцуулаа хэдэн онд үүсгэн байгуулагдсан бэ? За мөн уран бүтээлүүд танилцуулаа тийм. Crane Pop 멤버들도 다 아시게 되는데요. 이제 Crane Pop라는 이렇게 밴드가 어떤 노래 하는지요? 언제 시작하게 됐는지요? 데뷔? 네, 데뷔. 데뷔. 전 2012년 7월에 Saturday Night이라는 곡으로 데뷔를 했어요. 2012 оны 7-р сард ингэж одоо бид бүхэн уран бүтээлээ хийхэд хүрсэн нэ ингээ хийж одоо нэгдсэн гэх юм үү хамтлаг маань. Хөгжмийн урсгал чиглэлээ. 어떤 식으로 노래하시는지요? 팝이요? 네. 많은 분들에게 좀 희망을 줄 수 있는 좀 신난 댄스곡이나 네, 그런 신나는 노래를 부르고 있습니다. 에너지를 줄 수 있는 노래를. Тэгэхээр яг ингээ үзэгч олондоо тий маш их энерги өгдөг тий юм хүчтэй цоглог золбоотой тий тийм ингээ дууг ингээ одоо үзэгчдэд мэдрүүлэхийг хүссэн. Тэгээд тийм дууг одоо гаргагаа манай хамтлагийн зүгээс. Korean Pop гэдэг би анх Korean Pop гэдэг ажиглаад ингээд сонсч байсан. Тэгээд хамтлагийнхаас нэрний талаар тайлбарлая тий. 저분은 처음에 Crane Pop 아니고 Korean Pop이라고 들었대요. 그래서 Crane Pop 이름이 어떻게 되시는지요? 어떤 의미 있으신지요?
크레용팝이라는 뜻은 좀 크레용이라는 이제 여러 가지 색깔이 각자의 이제 개성을 나타내면서 톡톡 튀라고 크레용팝이라는 뜻이 있어요. Крейн гэдэг нь одоо олон үнгийнтэй ийм ингээд хамтдагсан дээ одоо яг харж байгаа шүү дээ. Тийм ингээ өнгөд ингээ гаргасан тийм одоо агуулгатай нэр юм аа. За өнгөрсөн жилийн хувьд гэх юм бол Crane Pop хамтлагийн хувьд маш сайн дебют хийсэн жил гэж бас ойлгож болох юм л да. Учрыг гэхээр ба гэх дуу нь болохоор үнэхээр хит болсон. За зөвхөн Солонгост гэлдэг бас дэлхийн нэлээдгүй орнуудад за тэр байтугай манай Монголд хүртэл залуучуудын дунд гэх юм бол нэлээдгүй хит болсон дуу. Тэгээд энэ дууны талаар бас хэрхэн бүтсэн гэдэг юм уу. За мөн дээрээс нь бол би нэг мэдээлэл сонссон юм байна. Энэ дунд гарсан дайруудаа рекламны хойно маш ихээр явагдсан гэж сонссон л доо. Тэгээд энэ дууны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг олцгооч. 작년에 빠빠빠라는 노래가 한국뿐만 아니라 몽골, 아시아 전 세계적으로 많이 이렇게 인기가 되어 있잖아요. 이 빠빠빠라는 노래가 어떻게 이렇게 만들게 되었는지 그리고 어떤 힘이 있는지 그 노래에서 어떤 힘이 있는지 좀 설명해 주세요. 일단 빠빠빠는 좀 따라 부르기 쉽고 춤도 굉장히 따라하기 쉽고 좀 신나는 곡이라서 좋아해 주신 것 같아요. Юутачтай папапа гэдэг дууг одоо дагаад дуулахад бол одоо амархан мөн дагаа бүжиглэхэд бас амархан тий. Тэгээ ер нь одоо тийм ирч хүчтэй дуулахаар одоо бас маш их дуртай байсан юм шиг байлаа үзэгчд болонтэй байна. Яг ямар утгатай дуу тий? 빠빠빠라는 곡이 어떤 의미 있으신지요? 어떤 의미가 있는지. 아마도 다 같이 좀 뛰어놀자 하고 또 빠빠빠빠빠빠빠빠 이게 되게 많이 무한 반복으로 나오기 때문에 다 같이 이제 놀자라는 느낌인 것 같아요. За ингээ бүгдөө нийлээд одоо тэг ингээ бүгдөө цингицгээ одоо дөрөгцгөө тэг ингээ бусдыг одоо уриалсан гэх юм уу да тий ямарваа нэгэн зүйл одоо ингээ бусдыг уриалж одоо тий хамтдаа гоё байцгаая гэсэн утгатай дуу нэ. Тэгвэл үргэлжлээд саяхан гаргасан бас FM гэдэг дуунаас шинэ уран бүтээл өгдөж бас шилдэг амжилт үзүүлж байгаа. Тэгэхээр энэ дууныхаа тухаас үргэлжлүүлээд танилцуулъя. Нэвтрүүлгийнхаа төгсгөл үзэгчдэд хүргэх учраас уран бүтээлчдээс энэ дууны тухай асуумаар байна. 나오지 얼마 안 됐는데 크레인팝의 이페네라는 곡이 지금 이렇게 인기가 튀고 있는데 네, 어떤 내용이 있는지 네. 그 FM이라는 말이 틀에 갇히고 형식적인 사람을 좀 나만의 매력으로 자신의 매력으로 좀 바꿔놓겠다는 그런 중독성이 강한 노래예요. 중독이요? 중독성이 강한 노래. 이렇게 다 FM гэдэг одоо дуу маань болохоор тийм одоо нэг тийм жоохон ингийн хэлбэртэй тэгээд одоо нэг тийм бусдыг бас нэг ингээд нэг уриалсан юм шиг тийм одоо тийм ингийн дуу шиг. Өнөөдрийн тоглолтод дуулах уу? 오늘 저녁 때 FM이라는 노래 부를 거예요? 네. 아, 넣었나? 글쎄야 그러지? 기대하고 있는데요. 바이올라. Crane Pop хамтлагийн хувьд бол одоо юу гэдгийг сонсогч өөрсдийн гэсэн одоо сегмент гэдэг юм өөрсдийн гэсэн сонсогчтой хэлхийдээ болж амжсан хамтлагийн хувьд сүүлийн үед ер нь яг аль аль орнуудаар явж ер нь хичнээн орнуудаар явж өөрсдийн тоглолтоо гэдэг юм бас иймэрхүү фестивалуудад оролцсон байна. Тэр дундаас хамгийн сэтгэл хоногсон гэдэг юм хамгийн сүүлд орсон гэдэг юм хамгийн сэтгэл үлдсэн орн аль орн байсан бол 크레인팝라는 그룹이 지금 한국에서 너무 인기가 많아지고 있는데 그리고 해외에서 또 많이 콘서트도 나와가지고 지금 지금까지 몇 개 나라를 다녔는지 그리고 거기서 다녔던 나라에서 제일 이렇게 이렇게 잊을 수 없는 나라가 어디 있는지요? 수도 없이 많이 많아서 작년 같은 경우는 저희가 레이디 가가 콘서트 하면서 북미 투어를 해서 한 12개국 도시를 갔었고요. 뭐 중국, 일본, 뭐 몽골, 뭐 태국, 홍콩 정말 많이 갔던 것 같아요. 예. 작년에요? 네, 작년에. өнгөрсөн жилийн болохоор манай хамтлагаар үнэхээр баг хэлж баршгүй маш олон орнуудаар явсан л да тий Япон, Солонгос, Монгол одоо тий Ази ингээд орнуудад ирсэн тий тэр орнуудаар маш их явсан. Тэгээ одоо яг хийдгээ хэлэхэд бол хэцүү байна. Тэгвэл одоо Монголын тайз, Монголын үзэгчдийг хэрхэн яаж төсөөлж байна те? 몽골 팬들하고 몽골 무대를 어떻게 기대하고 있는지. 저희가 몽골에 처음 왔잖아요. 네. 몽골 팬분들도 처음 뵈는 건데 정말 오늘은 온 힘을 다해서 열심히 할 예정이에요. ерөнхийдөө Монголынхаа фэнүүдтэй тэ анх удаа уулзж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэрээс хамаг хүчээ зориулаад хамаг бүх сайн гэсэн зүйлээ гаргая гэсэн бодолтой тийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа биш гэж байгаа. Эргээд бас харахад хамтлагийн түүх, уран бүтээл, замналт бас мартагдашгүй дурсамж үлдээс ийм гайхалтай тоглолт
болоосоо гэж би өөртөө хүсэж байна. 이렇게 다음에는 몽골을 태어나서 이렇게 몽골에서 했던 공연이 언제나 잊을 수 없는 그렇게 공연하길 바랍니다. 네. баярлалаа. За ингээд цаг цаг гарган UBS телевизийг UBS Music хөгжмийн сувгийн үзэгчдийг зориулж ирсэн Korean Pop хамтлагтай маш их баярлалаа. Амжилт хүсье. Ингээд ярьслахаа төгсгөл хэсэгт Монголын үзэгчдтэй хандаж сэтгэлээ сайн хөгжсөй хэлхийг урьж байна. 몽골에 오셔가지고 너무 바쁘실 텐데 이렇게 한 손에 나와 주시니까 너무 감사합니다. 네, 감사합니다. 네, 그리고 몽골 팬분들에게 할 말씀을 있으면 좀 해주세요. 네. 저희가 지금 개개인별로 다양한 활동을 많이 하고 있거든요. 한국에서 또 드라마나 뮤지컬이나 하고 있는데 많이 지켜봐 주시고 또 오늘 몽골에 처음 왔는데 또 기회가 되면 또 다양하게 공연도 하면서 활동도 하고 싶어요. 많이 찾아주세요. 사랑합니다. Бид нэр одоо тийм солонгост маш их бэлтгэлтэй одоо тийм киноны дуу дуу хөгжим гэдэг маш их одоо бэлтэж байдаг. Тэгээд хэрвээ ингээ боломж авмаар дахиад дараа ингээ ирээд бас ингээ гоё тоглолт хийхийг хүсэж байна. Бид дэмжиж ажиллаарай. Дэмжээрэй монголчуудаа баярлалаа. Хайртай шүү гэнэ. Өмнөх удаас Мамама хамтлаг тоотгүй шинэ цамгаа гарна гэж байсан. Харин Korean Pop хамтлаг одоо энэ тоглолтыг хараас ямар ажил уран бүтээлүүд төлөвлөж байна те? 몽골 방문 끝나고 나서 어떤 계획이 있는지 스케줄이 어떻게 되는지요. 그리고 아까 마마모라는 브랜드가 그룹이가 그 다음 주에 새로운 미니 앨범 나온다고 했는데 크레인팝은 언제 새로운 이렇게 앨범 같은 거 나와요? 저희 이제 몽골을 다녀가고 나서 한국에서는 또 계속 있는 스케줄을 할 것 같고 또 7월에는 제가 일본에서 정식적으로 데뷔를 해요. 그래서 또 7월에는 일본 활동을 또 할 것 같고 한국 활동도 계속 열심히 준비 중입니다. ямар ч тач ингээ Монголынхаа тоглолтыг дуусгаад би бүхэн солонгос руу очиод өөрсдөө яг одоо нэг хуваарийн дагуу ажиллана. Тэгээ онцгойлог хэлэхэд бол энэ жилийн 7 дугаар сард бид нэр Японд очиж тоглох байгаа. Тэгээд Японд очиж тоглолтондоо бас бэлдээд явж байгаа гэнэ. За тэгээд их олон улсаар аялан тоглож очсон газар бүрээс бас бэлэг дурсгалын зүйл авдаг байх ингээд ямар ч хэлсэн манай телевизийн уран бүтээлчдээс Монгол улсыг үргэлж санаж яваарай гэж бяцхан бэлэг бэлдсэн байгаа ганаа танилцуулъя. 네, 몽골 킹여폼하고 장미 주고 싶은데 이 킹여폼이 몽골 옛날 완비의 킹여폼인데요. 그리고 이 킹여폼 보면서 이렇게 몽골 생각을 계속 하셨으면 좋겠습니다. 네. 감사합니다. За ингээд энэ өдрийн шууд нэвтрүүлгийг хамтдаа ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд Монгол бүгдээр солонгос улс болон Монгол улсын хооронд бэлтгэн харилцаа үүсгэж 25 жилийн ой хүрээнд хэрэгжиж байгаа хөтөлбөрийн маань нэг их хэсэг тэр бол мэдээж K-pop World Festival энэ өдөр 18 цагаас бид талсан концертыг тавьдаг болно. Тэгээд хүн үзэгч та бүхэн бас өөрч байл сайн мэдж байгаа гэдэг хэлтэй байна. Тэгээд нэвтрүүлгийн дүргээ өндөрлөе. За ингээд үзэгчдээ та бүхэнтэй хамтдаа Korean Pop болон хөтлөгч Совд хөтлөгч хаалтын зэмрэн хамтдаа байлаа. Оройн 18 цагт ТV Паласын концертыг танхим эдгээр хамтлагуудын шилдэг тоглолттой үзэгч та бүхэн хамтдаа байхыг хүсэлж байна. Харин ярилцлага нэвтрүүлэг маань Korean Pop хамтлагийн уран бүтээлээр өндөрлөж байна. Хамтдаасан баярлалаа. Баярлалаа. баярлалаа.